Сайн бацхан үзэгчтэй эдийн засгийн тайм нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. Энэ удаад бид ханшийн доктортай байдал, бодлогын хүү болон хөрөнгийн зах зээлийн сэргэлттэй холбоотой сэдвийг хөндөх болно. Долларын ханш чангарч 2500 давлаа гэсэн мэдээлэл зарим иргэдийн дунд бохирдол үүсгэж байна. Монгол банкны энэ сарын 20-ны өдрийн хаалтын аншаар доллар 2511 төгрөгтэй тэнцэж байна. Төгрөгийн Америк доллартай харьцах ханш яагаад сулрав? Цаашдаа тогтворч хуу гэдэг сэдвийг нэвтрүүлгийн эхний хэсэгт хөргөх болно. Эхлээд долларын ханш яагаад 2500 төгрөгтэй авсан бэ? Энэ нь манайд сүргүр даавар авчрах хэмжээний өөрчлөлт мөн үү гэдгийг судалгаанаас харцгаая. За төгрөгийн Америк доллартай харьцах ханш оны эхэнд 2427 төгрөг байсан. 2018 оны 9-р сарын 18-ны өдрийн байдлаар 2500 төгрөгт хүрч 3% буюу 73 төгрөгөөр сулраад байгаамаа. За энэ хугацаанд хөрөнгө төгрөгийн Америк доллартай харьцах ханш нэг өдөрт хамгийн ихдээ 1.6% суларч 1.2% чангарч байжээ. Өөрөөр хэлбэл өнгөрсөн хугацаанд ханшийн огцон хэлбэлзэл зах зээлд үүсээгүй байна. Доллар манай Монгол цай 2500 гараа авчлаа. Энэ маань эргээд манай төв банкны одоо барьж байгаа бодлогын дагуу Монголд гарч байгаа үзүүлэлт нь тийм ээ нөлөөлнө. Ерөнхийдөө доллар бол нөгөө айгүй олон сакс валютын эсрэг сүүлийн нэг сарын хугацаанд харьцангуй суларсан байдалтай байна. Тэгэхээр ер нь эргээд яг энэ олон улсад яригдж байгаа нэг худалдааны дайн яриад байгаа тийм ээ. Худалдааны дайнаас үүдэд бол хөрөнгө оруулагчдын зүгээс ялангуяа Америк долларыг бол ирэх нэг жилийн хугацаанд гайгүй суларх болох гэсэн юм хандлагатай байна. Яг л Америк нэгдсэн улс болон тухайн улсын одоо худалдааны бодлого нь өөрөө гадаад экспортоо нэмэгдүүлэх, худалдааны алдагдлаа багасгах гэдэг сонирхолтой байгаа болохоор өөрсдийнхөө валютыг бол арилгахаар баг болгож сулруулж тэргээр экспортоо нэмэх сонирхол илүү байх болов уу гэсэн юм. 2400-2500-ийн хавцаа ханш бол 2016 оны сүүлээс өнөөг хүртэл хадгалагдчихж ирсэн. Өөрөөр хэлбэл сүүлийн 20-д орчим сар бол нэлээд тогтвортой байсан. Тэгэхээр ийм тогтвортой байсан учраас Төв банк тавих хэмжиж байгаа алт худалдаа авалт хөтөлбөр валютын сангийн хөтөлбөрийн зээлийн шугамар бол валютын нөөцийг бол нэлээд өсгөсөн тий. Тэгэхээр ханш нь тогтвортой байсан учраас шүү дээ. Тэгэхээр өмнөх хонтой харьцуулахад ханшин дээр бол бараа бүтээгдэхүүн үйлчилгээний цэвэр экспортоос бол дарамт ирэх ёсгүй болчиход байгаа байхгүй юу? Өмнөх хонтой харьцуулах үеийн учраас. Төгрөгийн доллартай харьцах ханш суларсан шалтгааныг хэд хэдэн үндэслэлээр тайлбарлаж байна. Нэгдүгээрт дэлхийн томоохон улс орнуудын хоорондох худалдааны дайн гэж нэрлээд байгаа. Худалдааны өрсөлдөөн улс орнуудын үндэсний валют хэлбэлцэхэд нөлөөлж байна. Америк долларын ханш дэлхийн зах зээл дээр чангарч байгаа нь бусад улс орнуудын валютын ханш сулрахад хүргэж байна. Америк нэгдсэн улсын холбооны нөөцийн сангаас энэ онд бодлогын хүүгээ шатараатаагаар нэмэгдүүлсэн нь Америк долларын өгөөжийг нэмэгдүүлж дэлхийн зах зээл дээр бусад валютын эсрэг чангарах нөхцөлийг бүрдүүлсэн. Тухайлбал энэ оны эхнээс хойш долларын эсрэг Венесуэлийн боливар хамгийн их буюу 99.9% сулрчээ. Оросын рубль долларын эсрэг 15%, хятадын юань 8%, солонгосын вон 5% сулраад байна. Харин манай улстай ойролцоо буюу үндэсний валют нь 2-3% сулрсан 47 улс байгааг энэхүү зөвлөлтөөс харж байна. За дэлхийн 170 орны 52% нь оны эхнээс хойш Америк долларын эсрэг үндэсний валют нь 4% хүртэл сулрсан байна. Ялангуяа хөгжиж байгаа орнуудын валютууд бол доллар эсрэг бараг 3% сулрсан байна. За хөгжиж байгаа жижиг улсуудын бол бүр 5-аас илүү сулрчихсан байна. Ийм мэдээлэл байна. За Монгол улсын хувьд бол одоо оны эхнээс хойш бол 3% сулрсан явж байна. За ерөнхийдөө бол бид хэдийн хувьд бол одоо ерөнхий дэлхийн төр чиг хандлагаас бол нэг зөрөөд үсэрчихсэн юм байхгүй. Манай урс гадаан залдагдaltaй байдаг. Бид нэр гаднаас импортоор их хэмжээний бараа бүтээгдэхүүн авч байна. Нөгөө талаас гадаа зээлийн эргэн төлөлт бас энэ оны эхний ахсан байдлаар нэлээд өндөр хэмжээнд хийгдсэн байна. Тэгэхээр энэ бүхнийг аваад үзэх юм бол ханш энэ оны эхнээс хойш 3.4%-аар сулрчаад байна гэдэг нь бусад манайхтай ижил төстэй эдийн засгийн орнуудын хувьд харьцуулаад үзэх юм бол бас харьцангуй сайн үзүүлэлт гэж болж байгаа. Цаашдаа төгрөгийн валюттай харьцах ханш тогтворчих уу? Төгрөгийн ханшийн сулралтыг тогтворжуулахын тулд хэрхэн анхаарах шаардлагатай вэ? Энэ талаар бид салбарынхны байр суурийг сонссон. Америк нэгдсэн улсын одоо бодлогын хүү 2018 оноос хойш хамгийн өндөр түвшинд хүрчээд байна. Тэг хувьтай байсан бодлогын хүүгээ Төв банк нь 2015 оноос хойш нийт 7 удаа өсгөөд өнөөдрийн байдлаар 2% хүрчээд байгаа. Сүүлийн 10 жилийн хамгийн дээд түвшинд хүрсэн байгаа гэсэн үг. Үүнээс шалтгаалаад за хөгжиж буй орнуудаас хөрөнгө гадагшлах за Америк руу хөрөнгө урсгал хийж орох гэм хандлага ажиглагдчихэв. За үүнээс шалтгаалаад урсгал дансны алдагдaltaй зарим улс орнуудын хувьд одоо
хусгалтансаа санхүүжүүлэх за хүндрэлтэй болоод үнэ шалтгаан таньшин судлах гэсэн тийм нөхцөл байдлууд ажиглагдаж байна. Энэ худалдаан дээр гадаад худалдаан дээр үнийн өрсөлдөх чадвар алдахгүй байх ийм арга хэмжээнүүд авч байгаа гэсэн үг. Тэгэхээр одоогийн байдлаар аваад үзэх юм бол төгрөг өөрөө Солонгосын вон, Оросын рубль, Хятадын юаны эсрэг бол ер нь чангарсан байгаа. Хэдийгээр доллар эсрэг суларсан боловч. За энэ бол нэг талдаа эргээд юун дээр нөлөөлж гинүү гэхээр бас импортн дээр бол эдгээр улсуудаас Монгол улс руу орж ирж байгаа. Эдгээр улсууд та ижлэхэн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг энэ зах зээл дээр бол үнийн өрсөлдөх чадвар алдах юм сөрөг нөлөөтэй. Тэгэхээр зэрэг энэ талаар бол бид нар бас тодорхой хэмжээний ханшийн сулралтыг бол хөлен зөвшөөрөхөс өөр арга байхгүй. Хөрөлдөх юм бол энэ бизнесүүдийн үнийн өрсөлдөх чадварыг хадгалж үлдэхин тул. Төврийн хаш сулрахад нөлөөсөн хоёр дахь шалтгаан гадаад орчны таагүй нөхцөл. Тодруулж хэлбэл эртний үн дэлхийн зах зээл дээр унаж байгаа нь манай экспортын гол хувийг бүрдүүлдэг уулуурхаан голлог бүтээгдэхүүнд нөлөөлж төгрөгийн ханш сулрах нэг шалтгаан болж байна гэж харж болохоор байна. Төгрөг яагаад сулраад байгаа гэж зүгээр сулраад байгаагийн нэг шалтгаан болоход одоо шинжээч хүнийхээ тааж хэлэхэд бол энэ олон улсын биржүүд дээрх эртний үн унаж байна тийм ээ. А зис одоо сүүлийн үед маш ихээр унаж байгаа л да ханш нь бол зисийн ханш унахад бол манай Монгол төгрөг тэстэй их холбоотой байх хэрэгтэй. Яг тэгэхээр манай экспортын голлох бүтээгдэхүүнүүд энийг хязгаар хэлдэг. Зэсийн үнийг 5% ангууд үзвэл энэ оны эхнээсөө 15%. За алтны үн долларын 5% буурчаад байхад манай нөгөө импортын гол хэрэгцээ бодох нефтийн үн 20% өсчихөд байгаа. Тэгэхээр гадаад орчны ийм таагүй нөхцөл байдалд одоо ингээд манай хань шарцсан доктортой байгаа нь яг нөгөө талаас манай экспорт хэрэгцээ өндөр байгаа нь бас нөлөөлж байна. А нөгөө талаас Монгол банк одоо дотоодын зах зээл дээр ханшийн огцом хэлбэлцэл үүсэх за эрэлт нийлүүлэлтийн зөрүү үүссэн тохиолдолд тухай бүрэн валютын захт валют нийлүүлэлгүүд ажиллагаа хийсэр ирсэн. 2018 оны 6 сараас хойш ер нь нийтдээ 390 орчим сая ам долларыг Монгол банк валютын захт нийлүүлж байгаа. Тэгэхээр Монгол банкнаас авч ирсэн энэ арга хэмжээний үрдэнд бас валют ам долларын ханшийн хэлбэлцэл бас манайхтай ижил төстэй эдийн засгийн нөхцөл байдлаа улс орнуудаа харьцуулах үүсэх юм бас харьцангуй доктортой байгаа гэж ер нь боддог гэж үзэж байгаа. Ханш сулрахад нөлөөсөн өөр нэг үзүүлэлт бол бондын хүүгийн эргэн төлөлт. Энэ онд засгийн газрын гадаа төлбөрийн хувьд тиймсан Чингис бондын хүүгийн болон үндсэн төлбөрийг төлсөн. Тиймээс 2020 он хүртэл гадаа дүрийн дарамт багтай байна гэж харж байна. Тэгээ 2020 он хүртэл айх туртам бондын төлбөрүүд бол байхгүй шүү дээ тий. Тэгэхээр бол 18 оны сүүл 19 онд бол үндсэндээ бол хүүний төлбөрүүд бол байгаа. А том нөгөөх үндсэн төлбөрүүд бол харьцангуй дарамт бол бага учруулна. Тийм учраас бол гадагшаа урсгал гарах тийм том урсгалууд бол харьцангуй харагдахгүй. Тэгэхээр Төв банк маань өөрөө заавал валютын хана нөөцгөөд айгүй олон улсын валютаас бүрдсэн тийм нөөцийг хадгалж байгаа. Энэ дотор байгаа алтныхаа ач холбогдлыг нэмэгдүүлнэ гэдэг бол ер нь ойрын нэг 2-3 жилдээ болж байгаа олон улсад болж байгаа үйл явдлаас харж байгаа тийм алт айгүй тогтвортой байх боломжтой юм болов. Тэгэхээр эргээд нь алтныхаа нөөцөөр дамжуулаад Монгол улсын валютын зах зээлд интервенц хийх төгрөгийн тогтвортой байдлыг хангахад би чухал ач холбогдолтой гэж бодож байгаа. Монгол улсын үрийн хэмжээ хэд вэ? Монголын гадаад төлбөр гадаад худалдааны тэнцэл нь юу вэ? Үйлчлэгээний тэнцэл нь юу вэ? Санхүүгийн тэнцэл нь юу вэ? Хичнээн хэмжээний хөрөнгө оруулалтууд одоо ойрын хэдэн жилүүдэд хийхдгээр байна гэдэг. Гэх мэтлэнгийн маш олон зүйлүүдийг харгалзаж үзэж тэ урт хугацааны төлөв, дунд хугацааны төлөвнөөс харгалзаж үзэж нөөцөө бол нөөцгийн хэмжээг бас бодлож яахгүй бол бас болохгүй байгаамаа. Тийм учраас бол яг бид нар бол нөөцсөө бол ерөнхийдөө нэмэгдээд 3 орчим тэрбум төгрөг бол хүрсэн байж байгаа. Аа тэгтээ бол энэ том дүр зургаа бас харах шаардлага байгаа. Тэгтээ мэдээ зах зээл дээр огцсон хэлбэлцэл гарах юм бол Монгол банк бол одоо арга хэмжээ авахд бол бэлэн байна гэдэг бол хэлхэн зүйтэй баха. Цаашдаа төгрөгийн доллартай харьцах ханшийн хэлбэлцлийг тогтвортой барихын тулд ямар арга хэмжээ авч ажиллах шаардлагатай байгаа тухай бид эдийн засагчид болон салбарынхны байр суурийг мөн сонслоо. 6 дугаар сарын байдлаар бол 200 орчим сая долларын алдагдалтай явж байгаа гэж байгаа байхгүй. А манай эдийн засгийн хувьд 200 сая доллар бол бүртийн майхтар нөлөөлөх ус том мөнгө биш байхгүй. Өөрөлдвөл валютын нөөц 3 тэрбум доллар гэдэх юм бол 200 сая долларын алдагдал бол валютын нөөцтэйгээр харьцуулахад бол том дүн биш. Тэгэхээр валютын ханшинд бол бүр огцон өөрчлөх тийм огцон нөлөө үзүүлэх тийм дарамт бол тэр талаасаа байхгүй. Одоо манай валютын нөөц хэвээрээ байгаа учраас энэ дөрөв ханшин дээр тийм огцон савлгаа байна гэж Монгол банк үзэхгүй байгаа. За мэдээж одоо дэлхийн нөгөө энэ том зөрчилдөөнөөс янз янзын эрсдэл учрах магадлал байгаа учраас зөв Монгол банкны өнөөдрийн мөнгөний бодлогын хорооны шийдвэр бол за 10% дээр ямар ч байсан байжээ. Нилээ хянамгаа ажиглаж бай. За мэдээж энэ Монгол эрсдэлтэй зүйл гарах юм бол бодлогын шийдвэрүүдэд биднес өөрчлөнө л гэж бодож.
ер нь ханшийн заавалч юм доктортой байдаг юм уу үгүй яг тэгэхээр манай улс ч өөрөө хөвгч ханшийн системтэй ус ахгүй. Тэгэхээр мөнгөний нийлүүлэлт, төгрөгийн нийлүүлэлт нийлүүлэгдэх тусам нэг валютад оногдох төгрөгч ихсэн гэсэн үг шүү дээ. Өөрөөр хэлбэл төгрөг угаасаа содрно. Тэгэхээр мөнгөний нийлүүлэлтийг харах юм бол сүүлийн үед бол 20-30% өсөлттэй явж байгаа шүү дээ мөнгөний нийлүүлэлт. Тэгээ энэ өнцгөөс нь харах юм бол валютын ханш бол явандаа төгрөгийн ханш бол явандаа ингээд сулрах тийм чиг хандлага бол ажиглагддаг учраас. Төгрөгийн ханш сулрахгүй тогтворжих эерэг төсөөлөл байгааг салбарынхаа ингэж тайлбарлаж байна. Дээр дурдсан дотоод зохицуулалтаас шалтгааллахгүйгээр гадаад зах зээлд ирэх эрдэс бүтээгдэхүүний үнээс хамаарч ханш хэлбэлзэх эрсдэл үүсдэг. Тэгвэл ойрын жилүүдэд манай голлох эрдэс бүтээгдэхүүний үн ямар байх төсөөлтийг олон улсын судалгааны байгууллагууд хэрхэн тооцоолж байгааг харъя. За ойрын 3 жилийн байдлаар бол эрдэс бүтээгдэхүүн тогтвортой байх төсөөлттэй байна. Зэлсийн үнийн хувьд 2017 онд өмнөх онтой харьцуулахад 21% өсөж 6170 долларт хүрсэн. Дэлхийн банкны таамаглалаар зэлсийн үн өсөж 2018 онд 6800 амрикт долларт хүрнэ гэсэн мэдээллийг өмнө нь өгч байсан. За энэ төвшин 2021 он хүртэл хадгалагдаж тогтвортой байна гэж Дэлхийн банк үзэж байна. За тэгвэл алтны хувьд дэлхийн алтны үн одоо 2015 оны огцон уналтаас хойш 2017 онд өмнөх хонтой харьцуулахад 1.4% өсөж 1257 амрикт долларт хүрсэн үзүүлэлттэй байгаа юм. За энэ өсөлт 2018 онд хадгалагдаж өмнөх хонтой харьцуулахад 1.5% өсөх хүлээлттэй байна. За манай голлох эрдэс бүтээгдэхүүн болох нүүрсний үн. Нүүрсний үнийн хувьд 2018-аас 2021 онуудад тогтвортой буурах төлөвтэй байна. Энэхүү буурлалтын хувьд одоо хятад дахь эрэлт буурсантай холбоотой ган бүтээгдэхүүний үйлдвэрлэл аачмаар буурах учраас нүүрсний эрэлт хэрэгцээ буурах хандлагатай байгаа юм. Гэхдээ нүүрсний үнд огцом өөрчлөлт гарахгүй гэсэн төсөөлөл байна. Олон улсын банкуудын хийж байгаа судалгаануудыг таамаглаад үзэхэд 18 оны үлдэгдэл 19 онд бол нэлээд өнөөгийнхөө төвшинийг хадгалах тийм юу байгаа. Дүр зураг харагдаж байгаа. Тэгэхээр бол бүр айхтар том шок бол тэндээс л орж ирэхгүй байх гэсэн хүлээлт бол байгаа. Тодорхой хэмжээний гаднаас орж ирж байгаа энэ зэсийн үн буурж байгаа, алтны үн буурж байгаа, нефтийн үн өсөж байгаа энэ зүйлийг бол тэр ханшин дээр тодорхой хэмжээнд бол шингээж авч явах хэрэгтэй. Тэгжээж бид нэр эрсдлийг хөрөмтлүүлэхгүй багагаар ингэж шингээж энэ нэргээд санхүүгийн доктортой байдал, макро эдийн доктортой байдал эргээд дунд хугацаанд тогт эргэн нөлөөтэй учраас энэ бол зайшгүй арга хэмжээ. Монгол банкны мөнгөний бодлогын хороо хуралдаж бодлогын хүүг 10% хэвээр хадгалах шийдвэр гаргалаа. Хурлаар банкуд иргэдэд зээл олгохдоо ханшийн эрсдлийг тооцож зээлийг хязгаарладаг байх зохицуултыг шинээр баталсан байна. Тодорхойлбол ипотекийн зээлээс бусад иргэдийн хэрэглээний зээлийн хугацааг 30 сараас хэтрүүлэхгүй байхаар тогтжээ. Мөн аж ахуй нэгжид олгосон ханшийн эрсдэлтэй валютын зээлийн эрсдлийн жинг 120 байсныг 150% болгон нэмэгдүүлж 2019 оны 1-р сарын 1-ээс мөрдүүлэхээр тогтлоо. Ингэснээр санхүүгийн тогтвортой байдлыг хамгаалах нөхцөл илүү сайжирна гэж үзэж байна. Хамгийн гол нь арилжааны банкуудын зээл олгохдоо ханшийн эрсдлийг өдөртөх боломжгүй. Өөрөөр хэлбэл мөн гадаад валютын орлогогүй тийм иргэд аж ахуй нэгжүүдэд валютын зээл олгох энэ байдлыг бол хязгаарлах нөлөөтэй. Ингэснээрээ иргэд аж ахуй нэгжүүд валютын ханшийн хэлбэлзлийн үед ханшаас хамаарсан хамаарсан өрийн дарамт нь нэмэгдэх, эрсдэл нь нэмэгдэх ийм зүйлийг бол хязгаарлах зорилготой ийм арга хэмжээ авсан. Арилжааны банк зээл олгох шийдвэр гаргахаас өмнө энэ иргэн аж ахуй зээл хүсгч маань өөрөө валютын орлогогүй бол эрсдэлтэй байх юм байна. Тэр эрсдлийг нь бол одоо зөвхөн тэр зээлдэгч хариуцах биш, банк тодорхой хэмжээгээр хариуцах ёстой гэдэг үүднээс эрсдлийн хувийн жингийн 150% болгоно гэдэг маань энэ маань өөр эрсдлийн сангын хэмжээг өндрөөр байгуулах, ялангуяа банкны өөрийн өрөнгөтэй холбоотой ийм чухал ач холбогдолтой залт байна. Нэвтрүүлгийн энэ хэсэгт бид хөрөнгийн зах зээлийн идэвхжил сэргэж байгаа энэ цаг үеийг ашиглаж санхүүгийн салбарыг хөгжүүлэх ямар боломж байгаа тухай хөндөж байна. Эхлээд хөрөнгийн зах зээлийн үнэлгээнд хэрхэн өөрчлөлт гарсныг сүүлийн жилүүдийн тайлан мэдээллээс харьцуулан харцгаая. 2011 онд Монгол улсын хөрөнгийн зах зээлийн үнэлгээ түүхэн дээд түвшиндээ хүрч 2 их найд болсон. Үүнд гадаадын шууд хөрөнгө оруулалт гол нөлөө үзүүлж байсан. Харин 2017 онд засгийн газрын бонд болон гадаадын шууд хөрөнгө оруулалтаас хамааралгүйгээр хөрөнгийн зах зээлийн үнэлгээ 70% өсч 2.4 их найд төгрөгт хүрсэн. Үүнд хөрөнгийн зах зээлд IPO гаргасан компани тоо нэмэгдэж, иргэдийн үнэт цаасны мэдлэг сайжирч, хөрөнгийн зах зээлийг сонирхох эрэлт нэмэгдсэнтэй холбоотой гэж шинжээчид тайлбарлаж байна.
Тэгвэл одоо хагас жилийн тайлан үзүүлэлтийн мэдээллийг дэлгэцэнд харуулъя. За 2014 онд 1.5 их найдаар үнэлэгдэж байсан хөрөнгийн зах зээлийн үнэлгээ сүүлийн 3 жилд төдийлөн өсөлтгүй байж, за хагас жилийн үзүүлэлтээр ойролцоогоор 1.4 их найд төгрөгийн үнэлгээтэй байсан байна. Харин энэ оны эхний хагас жилийн байдлаар хөрөнгийн зах зээлийн үнэлгээ өмнөх оноос 65% өссөн. За 2017 оны бүтэн жилийн үнэлгээтэй тэнцэх хэмжээнд хүрээд байгаа юм аа. Манай Монголын хөрөнгийн бирж, манай Монголын хөрөнгийн зах зээл дэлхийн хамгийн жижигхэн хөрөнгийн бирж гэж дууддаг байсан. Энэ нэр хүндлээсээ одоо гарах тийм сайхан боломж бий болж байна л да. Ялангуяа манай Монгол улсын одоо томоохон уулуурхаа, дэд үзэсгэлэн төслүүд хэрвээ хөрөнгийн биржээр гарч ирч чадах юм бол энэ нэргээд гадаадын хөрөнгийг Монголын хөрөнгийн биржээрээ дамжуулж Монгол компаниуд руу татах бас нэг чухал сувга болох юм. Сайн шинэ төслүүд гарч байна. Төсөл болгон одоо өөр нь шүү дээ, тийм ээ. IT-ийн төслүүд гарч байна. Одоо цөөлийн жишээгээр датахлын компани, Android-ийн төсөл гарлаа. Гадаадад бирждээ бүртгэлтэй компани Монголд бүртгэгдлээ гэхмэтчлэн их сайн шинэ төслүүд гарч байгаа. Ялангуяа гадаадын жишээн дээр бол манай цонгийн зөвцөлөх ороо тэтгэ бүр өөр төвшөнд ажиллах тийм шаардлага бол гарч байгаа. Шинэ дүрм журм гаргах шаардлагууд гарч байгаа. Том зургаар нь харахад манай Монгол улсын санхүүгийн үйлчлэгээний салбар одоо томхон хувьсгал яваад эхэлчихжээ. Хувьсгал өөрчлөлт явагдаад эхэлсэн байна. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор маш олон компаниуд хөрөнгийн биржийг сонирхож гарч ирж эхэлж байна. Өнгөрсөн жил анхны давхар лист буюу давхар бүртгэл хийгдсэн. Уулуурхаан төслүүд хөрөнгийн биржид орж ирж эхэлж байна. За 2000 одоо энэ жилдээ гэхэд багтаад датахлын компаниуд нэлээд олон гарч байгаа юм шиг байна. Ингээд хөрөнгийн бирж дээр байгаа компаниудын үнэт цааснуудын төрөл байрцангуй их болж эхэлж байна. Хөрөнгийн зах зээлд одоо цахим системийн дэвшлийг ашиглан хөгжлөө хурцлах боломж байна. Эхний ээлжинд хувьцааны данс нэг системийг бүрэн цахимжуулах орчныг бүрдүүлэх хэрэгтэй гэж салбарынхан үзэж байна. Цаашдаа давхар бүртгэлтэй компани тоог нэмэх, гадаа зах зээлд уулуурхаан томоохон компаниудаа гаргаж хил дамансан хөрөнгө оруулалтыг дэмжих орчин хэрэгтэй байна. Хамгийн зөв шийдэл нь бол одоо ингэж арилжааны банкуд чинь өөрсдөө IT-ийн платформ таван тийм ээ. Бүгд ингэж интернетээр банкныхаа үйлчлэгийг хийдэг. Бусад төлбөрөөр төлдөг тийм ээ, торгуулаа төлдөг, байрныхаа хэрэглээ төлдөг. Тим систем дээр нь үнслээд үнэ цаасны дансаа нээдэг тим нэмэлт үйлчлэгээ тийм функцион оруулчих юм бол энэ цахимжуулах төсөл маш амжилттай явах боломжтой гэж харж байгаа. Манай хөрөнгийн биржийн индекс болон зах зээлийн үнэлгээ маань 70-80% өсөлттэй гарсан тийм дэлхийд дээр бол бид нар хамгийн өсөлттэй одоо хөрөнгийн зах зээлийн нэг болсон байгаа. Тэгэхээр мэдээж хэрэг энэ чинь юу гэхээр гадаадын хөрөнгө оруулагч нарын анхаарлыг татчих байгаа. Гэхдээ бидний бас зүгээс бас хийх зүйлүүд байгаа. Нэгт нь одоо бид нар жишээлбэл гадаадын хөрөнгө оруулагч нарыг улам ихтэй нөгөө нааша энэ зах зээл рүү оруулж ирэхин тул бид нар яаж оруулж ирэх юм те бусд орнуудтай одоо өсөлдөж те тэр гадны хөрөнгө оруулалтыг татахын тулд тэгэхээр бид нар ямар татварын таатай орчин бүрдүүлэх юм тийм ээ одооноо стратегийн ач холбогдолтой том том компаниудын төрийн өмчтэй компаниудын хувьчлаа хийх хэрэгтэй уулуурхаан компаниудаа хөрөнгийн зах зээл дээр гаргах хэрэгтэй тэгэхээр энэ ажлуудыг бол бидний зүгээс хийх хэрэгтэй тэгэхээр яг одоогийн байдлаар манай санхүүгийн зохицуулах хороон дээр Монголын хөрөнгийн бирж санхүүгийн зохицуулах хороо болон үнэ цаасны төвлөрсөн хадгаламжийн төв хамтарсан ажлын хэсэг гарч ажиллаж байгаа энэ ажлын хэсэг бол ер нь хил тамансан арилжааг хил тамансан хөрөнгө оруулалтыг яаж хийх юм бэ? Энийг яаж зохицуулах юм бэ гэдэг асуудал гарч байна. Тэгэхээр эхний ээлжинд бид нар бол монголчууд хилээд аваад гадаадын хувьцаа руу хөрөнгө оруулж болдог. Гадаад хувьцаагаа гаргасан маш олон одоо уулуурхаан төслүүд байдаг. Эдгээр төслүүд нь эргээд Монголдоо бас хувьцаагаа гаргаж чаддаг. Ийм болох нь бол том олд юм байна. Хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх чиглэлээр хамтран ажиллахаар санхүүгийн зохицуулах хороо мэрэгжлийн албадтай гэрээ байгуулсан. Энэ хүрээнд хөрөнгийн зах зээлийн хууль эрх зүйн орчныг боловсронгуй олгох, биржийн бус зах зээлийг хөгжүүлэх, байгууллагуудын санхүүгийн болон мэрэгжлийн ур чадварыг сайжруулах чиглэлд анхаарах юм байна. Энэ оны эхний хагас жилийн байдлаар хөрөнгийн зах зээлийн үнэлгээ түүхэн дээд түвшиндээ хүрсэнтэй холбогдуулан цаашдаа хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх ямар боломж хийдл байгаа тухай мэдээллийг бид энэ удаагийн нэвтрүүлэгтээ онцоллоо. Мөн түүнчлэн төгрөгийн амдоллартай харьцах ханш сулрч байгаатай холбогдуулан цаашдаа ханшийн тогтвортой байдлыг ямар байдлаар хангах боломж байна вэ гэдэг тухай эдийн засгчид болон салбарынхны байр суурийг хүргэлээ. Эдийн засгийн тайм нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Студид зөвлөлч санчир маажлаа.